Азууд олох болно. К-драма буюу кино хийх ёстой. Өмнөх кино хийлээ гэсэн тэрний үргэлжлэл биш. Дараагийн өөр өөр үйлчлээ дараа нь хийнэ. За ямар ч олон юм яриад байлгүй. Эхэлцгээе. За манай дөрүүдэд болохоор К-драма их жоо болохоор ийм хөвгүүд ашиглан бас нэг охин мэдээж ашиглана. Энэ хамгийн сүүлийн за би түнд одоо нэрнүүдийн танилцуулцгаая. Охины нь Моролжингоо, хоёр хүүгүүдийнх нь дунд цохилж байгаа буюу тэрийг Бат гэдэг. Хамгийн сүүлийнхыг нь харин болдог. За ямар ч нэрнүүд нь танилцууллаа. Эхэлцгээе. За манай охины гэр бол энэ байна. Моролжингоо буюу охины гэр. За гэртээ ирлээ. Одоо бүгдээрээ хувцас. За одоо бүгдээрээ киногоо эхлүүлцгээе. Нэгэн өглөө охин сургуулиасаа ингээд орж ирээд одоо хувцас солих гэж байна. Би энэ сайн юм гаргаж ирэх гэсэн ойлгож байна. Ой, энэ энийг яа чи авсан гоё гэдэг. Яа мөөх. Э байж тусмаа. Өөр бач өөр тэр юм. Аа. Мөнгө авсан юм чи. За хувцас солилоо. Мөнгө Одоо бүгдээрээ доошоо бууцгаая. Би чамаас амар юм байгаа шүү. Оо. Байх хоёр. Яа, ээж аа байхгүй штэ ядаж шүү. За за ямар ч юм мэд. Ээж аа нэр намайг шилжүүлэн гэсэн байна. Яа, гэрт хоолч алга. Мэн энийг холилоо шүү. За за. Идэж. Холчоод энэ Тий та. ясан шувуу гарч ирэх магадлалтай юм байна. Яах юм? Яа, ээж намайг шилжүүлэн гээд. Зөөж нөгөө 700-аас доош нөгөө хоёр бөөхтэй ч юм байна. За за. Тэгээд Унтчих дууж авч гисэн. Нэг цагийн дараа Снэли 10% golden chance. бас ээ. Яа, өдөр болчихсон шүү дээ. Гэ зөөр нэг За гарт юм уу? Өрөөлөг явж хувцас солио гарыг. Маргааш шинэ сургуульд явах юм байна шүү дээ. Яа, би сургуулийг таних та. Энэ бол баг Нэрээ нэг юм хэлэхэд guys. Би эрэгтэй хүмүүсийн хоолойг нь хийж чадахгүй да. яах гэдэг юм. Яах юм? Тэрүүрээ. Яах юм? Яах юм? За гадуур гарч маргааш шинэ сургууль явах юм байдаг билээ та. Дэлгүүр уртгаа. Ийм арт. Цай. Вау. За, манай фьюз илээ. Ой. Ийм арт. Фьюз юу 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 юмар фьюз юм. Бис нэр ингэсээ нэг удаа юм хэлэхэд би анхны удаа ингэж пазл тоглож байгаа. За ер нь бол нэлийн алдаатай хийж магадгүй. Тэгэхээр та нар бид нарт надад зөвлөөд хэлээд өгөөрэй гэж хүсэж байна. Secret хийхэд чи зөвшөөрөхгүй. Нөө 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 гэдэг юм. Тийш. Бас Secret гэвэл энэ хоёр бөөвтэй суугч юм байж байна. За ямар байхгүй юм шиг байна дөө. За гараа. Бөөвтэй чи хийчих юм уу? Яахаа хэлээч юм. Энэ энүүдийн дэлгүүр байдаг юм бах та. Яа хэцүү юм чи. За чи. Дээш чи юу? Чи хапра. За. Энэ Ямар дээш өөрөө. Чи Африкадабрыг хийчихсэн чи өөр гарч ирнэ шүү. Чи Үүнийг дэлгүүр. Инээтэс. Жав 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 сахуу хийлээ. Манай талд манай ах нар дуурайд байгаа болохоор битгий тоогоорой. Андаа хин ясан шумууч гэхдээ. Хүү энэ ямар амар Барби шиг хүн бэ? Come on Barbie, let's go Barbie. Аа. Энд хэд юм харж байна. Гэснээ тралалитас тралало Башгүй шүү. Хамгийн сайн уу тийш хийгээд юу гарч ирэх юм харах тийм. Галзуу авч. Яа, манай хачи бэндэслүүд. За за. Энэ зөвхөн бэ. Карт олдчих. Энд яг охин нь байхгүй байгаа шүү заяа ингээд. Унтчих хавар нь юм л ээж нь зовлуулж байгааг бааж. Энийг бичүүлчихээ. Карт. Бусад юмнуудын ээж дээрээ бичүүлчихье. За, баярлалаа. Thank you. Bye. За за юмнууд олдохгүй юм байна. Тэгэхээр гэрлүү гарч юм. Оо. Аль арай унцгаая. Энэ ховор 24 цагийн дараа. Аа, сайхан унтлаа шүү. Та өнөөдөр ч нэрээ шинэ сургуультай байгаа. Надад цөмч авахгүй. За за тэндээс олох ёстой. Эрт гараад олъё доо. Хин юу хийв? Нэг өмсөөд тийм мэдээж пүүз. Яа надад ганцхан пүүз байдаг. Яа дээгүүр нэг юмар амсч гадар утаа хаалгаар. Жох сонио харагдаж байгаа. Подолк өмсөө дээгүүр нэг юм өмсч байгаа. Таагаараа юм юм өмсч тээ. Мяу. Харанхуй юм өмсөө. За за тэгэхээр явцгаая. Shut the fuck up. Гадуур хоолд гэсэн. Гарч байгаа юм чи. Shut the fuck up. Энэ тэр чи миний. Би Харъя. бас юу фьюз хийх гэж байна сум. Яг. Хүй за гадуур хоол идэ та. Өглөөний цайны газар гэрч break буюу юм. Нэрийг авах. Үй үй үй. Үгүй ээ чи юу байхгүй. За чи мен дахиад нөгөө аккаунт. Кофе авч. Сүтэ кофе аваад. За баярлалаа. Wait. Эндээс өөрөө шууд авлаа шүү. Талала. Чи практиктай үстэй. Би заавал асууж явах юм. Энд ч юм бол чиний юм байна шүү дээ. Сулфат үлдээ. А тэгэхээр юу суулаа. Үнэтэй юм айцтай. Бүгдээрээ сургууль руугаа явъя. Тэгээд явж явах замдаа нэг дэлгүүр ороод авцгаая. Дөрөв баяртай. Ашгүй эндээс нэг 100 олчлоо. Сая нь бол би бичлэг хийжсэн аахгүй юу. Тэгээд би хасаагүй лээ. Яа. Тэгэхээр доторх юмнууд ямар ч нэг газараас олцсон. Тэгэхээр бүгдээрээ сургууль руугаа явцгаая. Хийгүйсэн гэ боддоо яа. Сургууль руугаа яваад та сургууль дээр ирчихлээ. Яа, юу гарч та. Яа, яна бусдаас хамгийн том нь гэдэг наацсан. Сууцгаая хамгийн урсан. Суугаад хүүхдүүд ирсэхэн дараа бүгдээрээ өөр өөртөө танилцуулнаа. Тэгээд хүүхдүүд ирлээ. Тэгээ хамгийн ардын хаана байсан та нар хинэ та нар мэдж байгаа хаа. Та өөрөө ороод танилцуулаарай гинэ. Багш. За. За. Манай бол Маралжингоо гэдэг. А та нараас одоо өнөөдөр өөрөө одоо гэдэг энэ багшийн шавь нь болж байгаа. Аа тэгээд би өмнө нь яг 41 дугаар сургууль хийсэн. Тэгээ одоо яг одоо 18 цаа сургуульд ирсэн байна. За тэгээд намайг яг одоо нэг юм хувийн сургууль орж байгаа болохоор тусалж дэмжээрэй. Тэгээд ер нь бол би ер нь бол ингээд манай гэр амар хол ахгүй юу. Тэгээд ер нь бол одоо ингээд за тэрийг яриач авах вэ. За тэгэхээр намайг өгтөж авсан баярлалаа шаа. Лосой. Ло. Хичээл харчлаа. Хайцсан яваад яваа. Би бүр наа үдэж байна.